За, Увс аймгийн баяр наадам хоёр дахь өдрөө сайхан үргэлжилж байна. За, дотор болвол Монголын үндэсний бүхийн барилгааны 3-ын даваа явж байгаа. За, гадна болвол манай увс нутгийн ард түмэн бас баяр наадамд оролцоод сайхан явж байна. За, одоо бас наадамчдынхаа сэтгэгдлийг та бүхэнтэй хуваалцъя. Сайн байна уу ахаа? Сайхан наадам сайн байна уу? Сайхан наадам. За, энэ жилийн наадам бас ямар онцлогтой болж байна? Та хүн за тийм. Хур усан тэгшэрсэн. Бороо орон одоо сайхан бай. Сайхан наадам болж байна. Тэгээд хот олноороо дэлгээрээ хамгаалан сайхан наадаарай гэж хүсээрэй. За, баярлалаа. Сайхан наадаарай та. За, манай худалдаа үйлчилгээнийхэн нь бас энэ дөр гарсан байна. За, наадмын сайхан амтат хоол хуушуурыг сайн байна уу? Сайхан наадаж байна уу та? Сайн байна уу? Сайхан наадаж байна уу? За, танайх ямар үйлчилгээ эрхэлж байна вэ? Манайх шурлаг. Тий. Сайхан амттай шурлаг гаргаж байна даа. Увс нутгийн ард иргэд маань бас танайхаар хэр үйлчлүүлж байна? Сайн үйлчлүүлж байна уу? Манай увс нутгийнхан сайхан баярлалаа. Сайхан үйлчлүүлж байна. За, баярлалаа. Сайхан наадраа та. За, баярлалаа. Сайхан наад. Сайн байцгаана уу? Сайхан наадцгааж байна уу? За, сайхан сайн наадаж байна. За, энэ жилийнхаа сайхан наадмын өнгө төрхийг та. За, бороо ордог сайхан өдөр байна. За, өчигдөр Улаанбаатар хотоос ирсэн. Тий, Улаанговын наадмыг бас зориод ирсэн. Гэр бүлээр ирсэн. За, баярлалаа. Сайхан наадцгаагаарай. Аа, сайхан. Баяр наадмын үргэлжлүүлээд өнөөдөр сайхан хуушуурны гэрүүд дээр ирсэн байна. За, энд 18-ын гэр маань бас өөрийнхөө Монгол улсынхаа төрийн далбааг бас сөндөрлүүлчихсэн ийм сайхан өргөөний гадна ирсэн байна. За, сайн байцгаана уу? Сайхан наадцгааж байна уу? Сайхан наадцгааж байна. За, хуушуур гоё байна. Хуушур гоё байна. Наадмын хуушур, энэ жилийн наадмын хуушур ямар байна? Гоё байна. Сайхан амттай, шөлтэй. Цаг агаар ч аягүй гоё байна. За, баярлалаа. Сайхан наадаарай. За, баярлалаа. За, бүгдээрээ хамтдаа явж бас энэ жилийн наадмын хуушуурыг амталж үзэцгээе. Сайн байна уу? Сайхан наадаж байна уу? За, хуушуур байна уу? Хуушуур байгаа. За, танаас хуушуурыг бас сайхан амталж үзье бид хэд. Их чинь хоёр хуушуур авчээ. Сайн байна уу? Сайхан наадаж байна уу? Сайхан наадаж байна. За, хуушуурын амт хэр байна энэ жилийн? Хуушуурын амт сайн байна. Хүүтэйгээ зүг наадамтай Тий, хүүтэй наадам болж. Хаанаас ирсэн бэ? Увс аймгийн Тэс сумаас ирсэн. Аа, за. Тэс сумын баяр наадам бас сайхан болсон шиг байна. Сайхан боллоо, маш сайхан. Зохион байгуулалт сайхан болсон. А энэ жилийн баяр наадам бас ямар хөө болж байна? Одоо хоёр дахь өдрөө сайхан үргэлжилж байна шүү дээ. Аа, их сайхан болж байна. Морь барааны газар их гоё газар байна. Их сайхан зохион байгуулалттай сайхан наадам болж байна. За, баярлалаа. За, энэ жилийн одоо наадмын хуушуур энэ сайхан хуушуурыг та бүхэнд харуулъя. Одоо амталж үзүүлье. Баяа. Я. Битгий нүрээ. Маш сайхан шүүртэй тостой үнэхээр сайхан хуушуур болж байна. Тэгэхээр Увс аймгийн 98 жилийн ойд зориулсан үндэсний их баяр наадам маань ингээ хоёр дахь өдрөө үргэлжлэж байгаа. Үзэгч та бүхнийг бас энэ сайхан хуушуурын гэрүүдээр зочдууллаа. А мөн сайхан амтат хуушуурыг бас та бүхэнтэйгээ цогтөө амтлаа. Ингээд үргэлжлүүлээд та бүхэн баяр наадмын хөтөлбөрөө хүлээн аван үзнэ үү. Шууд дамжуулалтын хамтран ажиллагч Увс Chicken House.